За, яг энэ цаг мөчид хамт байгаа үзэгч та бүхэнд бас баярлалаа. 80 дугаар микрофонд за зочин өргөцсөн. За, энэ удаад би бас их хурлын гишүүдээс бас нэлийн одоо юу гэдэг юм. Өнгөрсөн жил энэ 4 жилийн хугацааны бас юм ажил төрлийнхэн тайланд нэг сонсё. Хоёр дугаарт бас нэг адал явдалтай гэж ярьдээ шүү дээ. За, ус төр сонирхдаг, ус төрийн хүрээнийхэн бол бас нэлийн тийм одоо скандал өндөртэй гишүүдийн нэг л гэж ингэж тодорхойлно доо. За, ийм хүнийг би бас зорж урсан. За, усыг хурлын гишүүн Хасуурын гавыг 80 дугаар микрофонд зочилж ирсэн байгаа. За, сайхан авч байна уу? За, сайн байна. За, ажил ихтэй байна уу? Ажил ер нь л их байтгал та. Тий, одоо бүр л их болж байгаа шүү. Аха. Тэр би яригаа яг нэг ингэж эхлэх гээд байгаа. Аха. За, улс төр гэж ийм том агуулга бол ярихад их том сэтгэл болчихно. Улсын хурлын гишүүн байх гэж өөрөө ямар зүйл вэ? За, улсын хурлын гишүүн болоход ч нэг мундаг хөлтэй лутангар өргөж байгаа шүү дээ, тий. Энэндээ дүхж ойрхон ажиллахад хэр хүндрэлтэй юм бэ Монголын парламент? За, та одоо би ийм тангарахтай төрийн төвшөө хүн гэд ажиллахаар ардаа асуудлууд ямар юм? За, би ягаад одоо нин өгөл өмнөйг л тий. Өнөөдөр таныг энэ 80 дугаар микрофонд урд суулгаж ирэхээр энэ өнгөрсөн парламентын гишүүдээс өөртөө хамгийн олон тайсан бэлдсэн 3 4 гишүүн баг. Тэдгээрийн баг тэргүүн нь баггүй. Ягаад ийм нөхцөл байдал орд юм? За, яг хоо юу дэн сонгуулаас эхлэе та. Энэ Мянбаарын чуугааны үгэд шүү дээ. Монгол хүний цаа бол амдгаа бүүй цаа гэдэг. Тэгээ бид нар ч одоо мөрийн хөтөлбөр гээд их гой баримт одоо иргэдтэй танилцуулдаг. Тэгээ тэр үүрээ иргэдийнхээ итгэлийг авч сонгогдож орж ирдэг. Тэгээ 20 оны сонгуулиор бол одоо шударга ёсыг тогтоох тэрний дотроо бол одоо иргэдийн дундаж давхрыг нэмэгдүүлэх. За, тэн дотор бол иргэдийн хамгийн их сонирхсон одоо банкны зээлийн хүүг бууруулах, тийм чөлөө зах зээлийн дэсгийг дэмжих гэх мэт зүйлүүд бол төлөхөө явсан. Тэгээд амлалтсан болохоор ямар нэгэн байдлаар нөгөө өөрчлөлт авчрах гэж бол их хичээсэн. Би нэг одоо рил үзсэн юм аахгүй юу? Сүулт. Яг үн даа гэх шууд одоо юу болж байгаа юм лээ. Одоо хуулийг хэрэгжүүлвэл хэрэгжүүлээд хэрэгжүүлж чадахгүй зайлцгаа. Тийм ээ, одоо энийг би нэг эргээ нэг үзүүлж хэлэх гэсэн. Нэг жоохон богинохон бичлэг байна да. Хуулийг хэрэгжүүлж чадахгүй зайлцгаанаас. Банкны хууль 2021 оны 1 сарын 21-нд батлагдсан. Энэ хуулиар 3 том өөрчлөлт хийх гэсэн байсан. Олон нийтийн болох, хувьцаагийн задлах, банкнаас бусад төрлийн бүх үйл ажиллагаа хориглох гэсэн ийм 3 залт юм. Энэ дотроос системийн 5 банк бол нээлттэй болох нь болсон. Нөгөө 2 хуулийн залт бол хэрэгжихгүй байна. Энэ хууль батлагдах болсон шалтгаан юу вэ гэхээр 2020 онд зарим нэг банк, зарим нэг бүлэглэл 49% дархан, хөдөл, цемент бүх хулгай хийсэн байхгүй юу? Энийн эсрэг гарсан хууль байхгүй юу? Тэгээ зөрг гаргаад энэ хуулийг баталдаг, монополийн залах гэж оролдог. Тэрнийхэн төлөө би одоо 3 жил, 4 жил хевлэр нөтөлж байна. Хөгжлийн банкны хулгайч гэж дуудагч. Шүүхэр үртэл явлаа. Хулгайч биш гэдгээ нотоллоо. Хамааралгүй гэдгээ нотоллоо. Одоо ингээд дахиад банкны хуулийн энэ хэрэгжилтийг нь хойшлуулах юм орчиж байгаа. Энэ хууль дахиад шинжилнээр батал энэ ярьж байгаа энэ банкны энэ хулгайч хөрөгчлөл явна. Ичээрээ та нар. Хуулийг хэрэгжүүлэх та нар үүрэгтэй болохоос биш. Ингээд толгойг нь нээлээд яваадж болохгүй байхгүй. Эцсийн хохирч юм бэ картун байхгүй. Өнөөдөр ягаад зээлийн хүү 18-20 үүтэй байна? Өнөөдөр ягаад Монгол банк дээр арилжааны банкуудын 10 их 84 хатгалттай байна? Ямар ч эрсдэлгүйгээр. Ягаад хувийн өвчл зээл нь очихгүй байна? Ажлаа хийж чадахгүй бол ажлаа өгч сурах хэрэгтэй та нар. Та нарт аль төрний төлөө ажиллаж болох вэ? Өөрсдөө хүндэл ажиллаагүй шүү. Төрийн албал хугацаатай байдгийг. Хувийг хэрэгжүүлж чадахгүй зайлцгаанаас. Тэгээ одоо би бол ингээд анзаарч харж байгаа юм. Нэг юу вэ нөхөр зэрэг за гавыг гэдэг гишүүний хувьд бол нэг барь давцсан бол юу гэсэн эцсийн үдцтэл төдчдөг юм байна да гэж нэг за энэ ёсноо нөгөө залуугийнх юм уу юу юм дэрийг юм би бол дүгнж мэдэхгүй. Тэгээ гишүүн болсон багт тангар өргөсний маргааснаас эхлээл банкныхан та үдцсэн шүү дээ. Монголд энэ арилжааны банк за энэ банкны монопол гэдэг юм ийг затална гээл. Тэгээд энэ ч нөрөө юу гэсэн гавыг гэдэг гишүүн үзээд байхаас илүү танаа таны сонгогдсон улс төрийн хүчнээ дөрөө мөрийн хөтөлбөрийнх нь гол пилосопотын нэг үйлээ шүү дээ. Банкны хүү буруулна. Тэ банкны банкны хүүрийн төвлөрлийн зарлна. Тэ банкны одоо энэ удирдлагуудыг тэ төр хөдөлтөж авах хэмжээнд хүртэл ингээд одоо олигархчсан энэ системийг задлан энэ гэдэг. Энд ч одоо танаа мөрийн намын мөрийн хөтөлбөр төр байж идэх л дээ. Тэ яг тэгээ банктаа үзээд ихэлсэн буцаад банкараа алуулсаар байгаа л энд ирж ахшгүй юм л да. Одоо ахиц ямар вэ? Тэ яг оо банкны хөлч айгу эдрэттэй л байсан л да. Одоо тэр чинь зарим нэг нь бол төр даун гэсэн самбуу байсан. А гэхдээ бид нэгэн ч одоо банкны салбарыг бий болгоод энэ салбараа бас өгүүлчихгүй хүн шиг амд болгоо илүү цэвэр банкны банк санхүү гэж хэлсэн байх хэрэгтэй байсан баг. Гол даалгавар бол
Тийм. Тэгээд яг уу та санаж нөгөө 20 онд бол бид тэр энэ нөгөө эрдэнтийн төчис нөгөө дахин хөтөл нөгөө төмөр зам ингээд бүгдийн банк толботой. За тэр банк нь бүр тэр үеийл одоо 20 оны улсын хурлын сонгуульд гарсан намын нөлөөдгүй хүмүүсээс нөгөө нэр дэвшигчдрийг сангуулсан. Тийм нөхцөл байдал сонгуульд орж тухай бид тэр ялж исэн байхгүй. Тэгээ миний хувьд бол одоо тэр банкны хуулийг бол яг нөгөө намын хүч жаа даалгавар мэтэр хүлээж аваад гэхдээ бид нар яг бас яг олон улсын стандартад хүлээж үзсэн. Тэгэхээр яг иймэрхүү банкны хууль бусад оронд яаж өвсөн гэдэг бол судалж байгаа. За Канадынх бол 20% байд. Канад бол одоо жишээлбэл манахтай айлтхан байгалийн байдлыг ихтэй. Гэхдээ Америкуд орж ирээд банкны салбарт н ороод ирвэл эрсдлүүлсэнгээд бас Америкийн банкыг оруулах бас жоон дургуу. Манахч мэс айлтхан шүү дээ. Ятын банк ороод ирэх юм. За тэгэхээр бид нар 20 хүртэл хуваарын задлыг за тэн дээрээ гадны хөрөнгө оруулалт мөрөлтөд татдаг. А тэгэх юм уу банк бас ингэж чадхтаа болоод а дээрэс нөгөө банк чинь 20 хүртэл хувийг задлаад эхлэхээр яг үг гэр нэг хүн нэг цахирал тавиад за тэгээ нөгөө хадлан жинстийн мөнгөөр яваад ингэ тойроо бизнес хийдгийг нь одоо боловлуулна л гэсэн үг байна. Одоо нөгөө бодит байдлаар банкуд яг хажуугаар бах бахан компаниудтай тэнцэ төмөр замч барьж байгаа тэнцэ хэвлийн компани ажиллуулж байт. Ингээл одоо бүгд хэрэгэл бид нар мэддэг тийм. Айсуд өмч хөвчлөлт орцсон л явж байт. Одоо ингээл банкны хувьд толботоор зөвхөн 20% ингээд явах юмнууд л одоо банкны салбарын ерөнхийдөө нөгөө гол асуудал өнөөдөр юу болж байгааг тав өөрөөсөө мэдчих واخ. Ипотекийн зээл одоо тухайл 2 жилийн очертэй. За тэгсэн мөртлөө яг би одоо нөгөө байнгын орон дээр хэлсэн үгөө дахиад давтаатлахэд 10 их 80 төгрөг Төв банк төр арилжааны банкуд 12-13% төгрөг байж байгаа байх хэвээр. За тийш ингээд байршуулгууд хувийн өштрүү зээл өгчихгүй байна. А хувийн шил зээл авах гэхээр та нар 18-20% хооронд давуулаа авахгүй байл болгоо. Яагаад гэж шилж чадж байгаа нэ гэхээр бүх мөнгөө эрсэлгүйгээр төв банк төр байршуулсан байхгүй. А тэр хүүг нь хин төлж байгаа гэхээр давтвар төлөж төлж байгаа. Тэсэн мөрлөө давтвар төлөх чинь зээл авах гэхээр 20% гэдэг. Тэгээ эн чинь өөр ингээд логикийн юу гэсэн алдагдсан байхгүй. Нэг өст бодом ана Монгол банк бол арилжааны банкуудын касны машин болчиход байгаа байхгүй. За яг тэр эдийн засгийн байнгын ороогоор оруулж ирдэг. Одоо би хүн ингэж муулж ярих дургуулдаг. Гэхдээ яг энэ сая болсон үйл явдлыг хэлэхэд бол хилцэх асуудал дараал байгаагүй. Бид баялаг сангийн хуулийг хилцээ авчихсан чи одоо наатаа хилцгээд ороод ирд. Одоо яг энэ банкны хуулийг батлахчихт би бүлэгдэр агсан тавьчиж энэ хуулийг батлуулсан шүү дээ. Бүлэгдэр энийг унгах гэж унгах гэсэн байхгүй. Үр. Ер нь л тэгээ сая би тэр байнгын ороогоор орж ихтэн үнэхээр уугар өссөн. Бүр ингээд бүр шууд асцсан байхгүй. Тэгжижил ингээд сая нөгөө байнгын ороогоор хилцэх нь болоод хойшлуулад ингээд явж байгаа. Тэгин чинь айгүй төвхтэй юм бэл. Яг нөгөө хувь хүнийх нь өнгөрсөн тангарахч бай, нөгөө намын гişүүнчл бай, бүрийн хөтөлбөрч бай гэсэн мэтлээг нөгөө хувь хүнийх нь шийд нөгөө юугаараа шийд юунд хандаад байл асуудал хамтдаг байгаль шүү. Тана бүлгийн дарга нэг тим хилээд идэгсэн. Нөгөө хуйла ман гэдэг нэг юм яриадсан байхгүй. Би тэрийг одоо ойлгож байна л да. Хуйл манд юм байна. Ер нь манд юм байна. Та хэрвээ нэг өдөр тасалчих юм бол тэр сим хинт чинь тасгээл орох нь шүү дээ. Үгүй ээ, сая би аюулгүй сонин юм яри. Одоо сая манай хинчсэн 3-7 өдрийн өмнө намайг англ явуучаад ирэч гээд Монгол банкнаас санал элит санал тавиад тэг явах явахд амар төшин гişүнт хоёр явуучаад ирэж А яг гэдэг багхгүй. Тэгээ би яагаад битэрийг яв гэж хаан бол тэг би угаас тэрвэл манай аав цус харваад явах боломжгүй байсан. Тэг би явах чадахгүй уучлаарай гэдээ яваагүй. Тэг ингээ сая ингээ гинт орж ирснийг харуул нөгөө одоо хугацаа нь нэлээд тулаа явцсан. Баягийн санч уг нь бол тэгтээ дундуура өөр юм хилцэхгүй гэж ороод ирсэн тийм. Ань тий. Тэгээд би хэрвэл тэр үед англи руу явцсан байсан бол тэр үед л ингээл шургуулаад оруулах байсан байл л дээ. Одоо бодхоор их тийм л байна. Тэгээ одоо манай уг нь бол Төв банк чинь уг нь тэдрийг ингээч зохицуулж хууль хэрэгжүүлэх нь шаарддаг байгууллага байх ёстой байтал тэр бүр лоббиг зөөр ингээд даалгавар бизнес байгуулчих баггүй. Тэгээ би зайлаарэ гэж хэлсэн чинь шалтгаан тэр байхгүй. Та нар хуулийг хэрэгжүүлж чадахгүй зайл гэж хэлсэн нь шалтгаан тэр. Тэр чинь өөрөө тийм хуульд амжилт. Тийм. Одоо та нар энэ 6 сарын тэдэн үртлийн хуулийг хэрэгжүүлээ. За хэрэгжүүлж байгаа явц чинь аль байна вэ? Ингээд аваад одоо чинь тэр хуулийг батлуулсан эсвэл бүр байнгын ороогоор орж хилцүүлээд за одоо нэг энэ тэтгэв үүтэй явж байгаа юм. Тэр нь энэ банкд тэтгэв үүтэй явж байгаа юм байна. За энэ банкт нэг иймэрхүү хугацаа хэрэгтэй. Ингээд яриад тэр хуулийн нэмэлт өөрчлөлт оруулах юм оруулах уу бас хүн бодох байхгүй яах вэ гэдэг. А гэт чинь юу ч тийм мэдэл байхгүй. Юу н тохирол юм л да. Харцглал. Өмнө тохирчол юм гэсэн үг шүү дээ. Яг гоо гэсэн үг хэсэг чарлах байхад. Гэтэ бид нар олонх нь болчлоо.
хойшлуулчих яа гэдэг. А тэгээд чимээгүй байх юм чи арга нугаас ингээл хэвлэлэр сошиалор ингээд нөгөө хүн чиглсэн дайралтуудыг хэлгэн. За тэгвэл нөгөө хүн чи ингээд бүр ингээд юм архаас чи юм хэцүү болдог шүү дээ. Тэгээд хүүхд дайралт. За тэр хооронд нь л шуургуулна гэж бодсон юм шиг. За одоо миний хувийн олон бүр тэг бүр томилт зааж өгдөг болж байгаа юм шиг. Тийм томилт айгуу сэтгэл бүр томилт болсон юм шиг. За за за. А нэг иймэрхүү байдаг байх нь. За тэгэд зүгээр яг би нүгэрэг яг нэг 80 дугаар микрофон гэж нэрлэдэг байгаа нүрэ юм л тийм. Цэвэр олон нийтийн микрофон байгаасаа гэж. Тэгээ яг өнөөдөр би нэг их хурлын бүр ирэхэд гişüntэй биш. Зүгээр нөгөө нийслэлийн 260 70,000 иргэд сонгогчдыг төлөөлсөн төлөөллийн нэг хүн төр төсөлдсөн энэ үлгэргийнх нь л хүрээнд нь ярьж байгаа. Тэгээ бас одоо бодох бодол мэдрэмж бол бидний хардаг хандлагаас их өөр үүдэх юм байна. А эн чин юу юм бэ гэхээр их хурлын гишүүн болно гэдэг бол ер нь хавхан дээгүүр л явж идэг л ийм зүү шүүгээд бас нэг ахмад гишүүн хилцсэн байдаг шүү дээ. Тэр хавх ямар ч үйс бол маш хатуу одоо юу гэдэг нь хүл гараа хуглах юм хавх гэж болно. Эсвэл их айтаахан зөөлхөн тий. Алийн сонгож гишхүү гэдэг юм сонголт. Гишхгүй явж болохгүй гэсэн юм баг боломжгүй. Одоо яг би тэрэнд итгэж юм л да. Анх их хурлын гишүүн болоо тангар өргөл мөн он гарсны дараа гарах. Их хурлын гишүүн болоо 3-4 сарын дараа шүү дээ. Төв талба дээр гарч ирээл зурга шатаалгах хийлээ шүү дээ. Одоо манай имплюзрууд гарч ирж байгаа л. Гэтэл одоо яаж ч байгаа юм тий. Тэгэд яг араас нь энэ ямар учиртай болоо гэдэг юм ойлголт нийгэмд очиж амжаагүй байж итэл чинь 33 тэрбумын одоо дээрэмчт гэж ингэж яваад л. Тэг өрөөсөө нөгөө энэ технологи واخгүй манад байдаг. Яад их хэр эрх ашигын хөндөд нөгөө идэ боглааг ингээд сөхөөд үзэх тосом эргээд эмчтэй шанааг үтгэх юм л та. Тэгэхэр болчтой. За яц ингээд энэ өвчлөдөх байж гэн. Тэг буцчих байх гэсэн тийм бодол дээр нь бас зүтгэсээр байгаа энэ төрчүү яа. Эсвэл одоо тийм одоо банкныхантай банкны удирдлагуудтай хувь хөсгөлийн тийм өгш амзгийн болов байдсан байх үст. Гүү үгүйч одоо зарим нь орох тийгж харчих. Банкныхантай бол маш сайхан харилцаатай. А гэхдээ энэ бид нар энийг засахгүйгээр цааш урагшлах гэж байхгүй байхгүй. Хамгийн эзэн солигдно. Одоо дараад нь аль банк нь гарч ирээд Монголын эзэн болох юм байна. Өмнө нь яг 20 онд бол бид чинь нэг эзэнтэй болсон байсан шүү дээ. Тэгээ одоо л энэ хуулийг хэрэгжүүлэхгүй бол тэр хүн солигдол оронт нь өөр хүн нь сулаан л гэсэн. Тэгээ яг хуу энэ хуулийг авахтаа бол ийм амар үр дагавар авчирна гэж үнэн бодоогүй юм. Би бол яг дуршлахгүй байх. Яг 1 сарын 21-нд батлагдсан 1 сарын 15-нд талбаа дээр таны хэлж байгаа юм чинь гарч ирэл зураг шатаагаар хүмүүс мөнгө өгөөл жагсаал хийлгээл тэн чи зөвхөн 4 сар олж байгаа гişүн шүү дээ. Энэ хүн гişүн байхдаа зөвэл авчлаа гэж дайраа. А тэгвэл энэ хуулийг яг баталчих явцад бол яг би нөгөө сайн хэлж байгаа нь үгээр иргэд руугаа ингээд чиглэлсэн нөгөө мэдээлэл өгөх тал дээр жоон дутуу ажилласан юм байна. Тэгсэн болвол ийм жин дайралд орж ирэхгүй байсан баг. А би чинь гол нь энэ хуулийг ард нь гарахын тулд чуулган дээр гişүүдтэй байлцахтай байлтай зодолдохтой зодолтол нь үл ард нь гардаг баг. Тэр тэгтээ яг тэр таны асуудал байгаа. Тэгтээ чи надад бол гарч ирсэн хүмүүсийн асуудал гэсэн юм. Аа тэр нь гарахаар хүмүүс шүү дээ. Ер нь тэр тусмаа нэг одоо нэг ийм хүн их хурлын гишүүн болчлоо гэдэг 4 сарын дараа зургийн шатаах хэмжээнд бол гарахаар хүмүүс гараад ирсэн юм байна. Тэгэл аа за. Тэр мөнгө явж байгаа юм байна. Тодорхой асуудал яваан байна гэдэг юм хандлага харагдаад. Энэ банкны үйл нь намдаг хэрэгжилтэй хугацаатай. 22 оны 6 сарын 30-нд гээд IPO хийцэн байх шүү. Системийн 5-5 банк. За 23 оны 12 сарын 31-нд гээд Танах хувьцаагаа задлцсан байх шүү. Одоо 1 оногдох хувьцаагийн хэдэн үедээ орцсон байна. Тийм 20% танд хөрөгдсөн байх шүү гэдэг ийм хэрэгжилтийн хугацаатай. Гэхдээ тэгээд тэр нь хэрэгцсэн банк байна уу? Хэрэгжээгүй. Тэгээд яг одоо хэрэгцсэн ганц банк уу? Хас банк байгаа. Тэгэр хас банк хийж болоод байгааг ягаад бусад том гэдэг нөгөө томчууд нь хийх хэрэгтэй шээ. Одоо тэрийг л одоо хийх яг тухайн үед бол Төв банкныхантай оны өмнө би чинь энэ 24 оны мөнгөний бодлогыг баталсан одоо ажил хийсэт нэ ажилчсан баг. Тэр үед банкныхантай уулзсан бид нар ажиллаж байна. Гонконг сарууд шуу хийлээ. Нью-Йоркт орооч шуу хийлээ. Одоо ингээд яваад байна гэл. Ингэсэн чинь би одоо явж байгаа юм байна гэж ойлгож байна шүү дээ. Тэгээд явжсэн чинь сая ярин гинтхэн Эзэсгийн банк руу орж ирэнгүүт 26 оны 12 сарын 31-нд хүртэл хойшлуулдагд ороод ирж байгаа байхгүй. За тэр үндсэндээ ямар утгатай вэ гэхээр 1-р 126 гишүүнтэй болчихно. За 2-р дугаартай яг энэ банк та бий байх уу байхгүй нь банкны хууль дээр ажилласан гишүүд нь тэр сонгууллаар ингээд давж гарч ирээд байх уугүй юу гэдэг бас 2-р дугаар асуудал. Тийм. Төв банкны удирдлагч л өөрчлөгдсөн. Тэгээ Төв банкны удирдлага нь өөрчлөгдсөн. Одоо Төв банкны удирдлага магадгүй зарчимтай хатуу байр суурьтан ороод ирүүл наад хуулийг хэрэгжүүлэх гэж шаардаа явчихмаг гэдэг тийм. Тэнгүүд яаж ч гэн нөхдөд хугацаа авч үзчихнэ гэсэн үг.
За тэгээ нөгөө хууль нь хэрэгжихгүй бол тухайн үед нь одоо чи бие дээр ажилласан гэж байхгүй бол энэ 20 хүчин бүтэхгүй байна 40% болгоё. За 40% болоход л нөхцөл байдал шал өөр болно. Гэхдээ тэгэл нөгөө монополч хэвэрлээ гэж байна. 40% эрх мэдэл нэг банкны 40% удирдлага нэг хүн дээр төвлөрсөн байна гэдэг юу өчлөгдөж байна. Энэ чинь энэ банкны хуулийн чинь нөгөө намын даалгавар мөрийн хөтөлбөр одоо нөгөө бид нар биелүүлэгчд мөрийн хөтөлбөр нэг хэсэг гэж харж байгаа байхгүй. А за эдийн засгийн агуулга нь арах юм бол банкны систем эрүүл болохгүй манай бизнес орчин хэцэж эрүүл болох тий. Банкны систем эрүүл болчих ярьж байгаа нөх зээлийн хүч нэг орондоо тоор орох юм. Энэ нэмийг бид нар хийхгүй бол зориг гаргаж чамаагүй хийхгүй бол манай эдийн засгийн бизнес орчин хэцэж сайжрахгүй. Энэ дөрөв бие танд бүр амлалт. Тий. Энэ тодорхойлтоо үрдэн бол тодорхой. Би нөгөө түрүүн хэлсэн шүү дээ. Энэ хэрвээ ингэж явах юм бол эх 4 жил лав онгорхооцсон харагдахгүй. Энэ салбарт энэ системийн шинжилгээ хийхдэггүй байхгүй. Яг энэ чигээрээ л байна. Өшөө бүр төвлөрнө. Өшөө бүр бүгдээрээ эрдэмлэх шиг болохыг бодно. Ер нь цаашаа яг л энэ нь өөрөө чинь банк төр хөдөлтөж авдаг болцныг цөмөр харлаа шүү дээ сая. Төр хөдөлтөж авч шүү дээ. Ингиж одоо та өөрөө хэлдэг шүү дээ 20 онд Чингэлтэй Сүхбаатарын энэ банкныга төлөвлөлтсөн залуучуудыг дэвшүүлнэ. За сонгоо архан Баян зүрхтний нэнийгаа гэж ингэж зоохолоо шүү дээ. Тэгс. Тэгээ ингэтлээ бяржсан байхгүй. Тэгэхээр энэ задрахгүй бол юус ирээдүй хэцүү. Их сони юм байна. Одоо яг өөртөө ч ингэ ярахаар. Ямар асуудлыг засах гэж алхсан алхан болгон дээрээ ардаас л антууд болж исэн. За ер нь байж штийм. Тий. Одоо нийтдээ нэг 41 үйлдэл ажилласан байгаа даа. Оо тийм юм. Тий. Тэрнээс одоо хамгийн их хил амтаа нь бол одоо банкны үйл зөвшөөрлийн үйл гэж байгаа. Ажилчлалын үйл гол. Тий. За зөвшөөрлийн үйл төр бол бүр одоо нөгөө за ингээд тухайлбал одоо зөвшөөрлийн үйл төр чинь бид нөгөө эрсдлийн үнэлгээг нэж байгаа 1600 зөвшөөрөл 360 болох гэж байгаа. 360 болохдоо одоо 22 төрлийн зөвшөөрлийг дуулуулгын хэрэгт оруулсан. За тэр нь жишээлбэл би ганцхан жишээг нь хэлж байгаа шээ. Ам амтыг ам амтан болон самрыг дуулуулгын оруулсан. Уучин зүр 19 өгөөл ингээд зардаг гэсэн бохоо. Кодтой. За тэгээд тэр нь болохоор танил талтай авилгал өгөх боломжтой юмуд ингээд авчдаг. За одоо бүр ам амтнаар нөгөө эрхийг нь аваад цааш нь зараад дамлаад том том офисын барилга барьсан ч хүмүүс байдаг хотод. Тэгээд одоо бараг тэрийг мэдчих واخ. Мэднэ. За тэгээд яг тэрийг батлуулж авах чинь энэ гаан уу гэдэг хүн Монголын анаттыг одоо дуушаан гэж зарах чинь дуусгах чинь дуудлага гаргаж явах чинь. А гэтэл яг өмнө бодит байдал дээр үхэр тухайн жилдээ 100 ширхэг янгэр юм уу одоо юу гэдэг аргал одоо ам агнуулахар байсан бол тэр 100 ширхэг зүгээр байхгүй тийм шүү дээ. Тий. А гэхдээ тэрнээс орж ирсэн нэмэлт орлого нь юу гэсэн бөхөр зөвхөн 23 онд 4 тэрбум төгрөгийн нэмэлт орлого олсон. Зөвхөн дуудлага болоонс. А тэмдэгтийн хурамч нь ч өндөр үүдэг. Тэр нь хэвээр авдаар авал явж байгаа. Тэгээд тэр чинь яг гэсэн 10 мянга 20 мянгаар нэг аргалын зөвшөөрөл аваад тэгэл цаашаа зардаг л байсан бохоо 100 мянгаар ч. Би энийг бол яг таныг тэр хууль оруулж ирэл тэр нүдүүлэл ингэж ах чи хэлж ирсэн. Яг автомашины азын дугаартай адилхан шүү дээ. Жилд гарч байгаа азын дугаарын чинь тоо хэвээр шүү дээ. А өсгөө дуудлагаар худалдаад наадах чинь алаа их гэдэг юм байхгүй байна. А автоэрийн үндэсний төв юм уу нэг альбан тушаалтан байцаг чи халаасанд ордог мөнгийг ил гаргаад төрд өгч байгаа шүү дээ. Тэр хүүхдийн төлөө санд юм. Энтэй адилхан л ийм хэлбэр шүү дээ. Одоо нэг юу гэдэг юм 1000 уулцтын нуруунд 40 ширхэг аргал агнуулах зөвшөөрөл олгодог байсан бол 40 40 рүү байхгүй. А нээлттэй ил тодл болчихж байгаа хэлбэр шүү дээ. Но банкныхантайгаа нүдэлцэн явжсэн чи араас нь барилгын бахан тайсан тоолч байхгүй. А тэгшээд биш. Яг нөгөө сургууль цэцэрлэгийн газар шийдэгээ явж исэн. Бас нэлийн юм бужиг наар гарч ирж байлаа шүү дээ. Тэр барилгын нөхдүүд чинь яад юм бэ гэж үнэ. Одоо би бол ингэж ойлгосон шүү дээ өөрөө чи яриа мэрэн дээрээс. Одоо юу гэдэг алтай хотхон ч юм уу тийм ингээд айлуудтай байраа төслөө танилцуулга захиалга авахтаа манай хотхон дотроо эндэн сургуультай эндэн цэцэрлэгтэй гэж ингэ зураг үзүүлчихэд яг байранд ороход нөгөөдх нь алгуулцдаг. Тэрийг нь та нар байлгана гэсэн юм байна шүү дээ. Одоо энийг гаргаж өгөөл гэж л яваал тэгээл үзэлцээл одоо газрын дээрмж бүрэн чингээр дуудах тал нь хэлсэн. Алтай утхан бол яг хамгийн бодит жишээ. Ерхий төлгөөн дээр сургуультай цэцэрлэгтэй байж байгаа. Тэгээд зураг нь байсан юм байна шүү дээ. Тэгээд дараад нь ерхий төлгөө өөрчлөлтөө тэн дээрээ орон сууц барьцсан. Аа тэгээд би чинь бүр 2023 он бүр том 960 хүүхдийн сургуулийн төсөв тавиулсан юмсан байхгүй. Аа. Тэгээд аа нөхдүүд 22 онд уулзтаа танаа сургуулийн асуудлын газрыг нь шийдэж өгнө гэж амлалчаад тэгээд төсөв нь тавиулаад очоо газар чи хаана нэ газраа одоо чөлөөлөд өгсөн чи тэн дээр нь 16 давхар зочид буудал байна гэд суур ухацсан суучд. Тэгээд тэрнээс ч юм бол жагсаал хийсэн баг. Ань тэгэл бичгэн зүгээр. Энэ таны онцлог байгаад үн хийсэн ажлууд чи юусэн юм хэрүүл тэмцэлгүй явчих болдгоо. Эсвэл дандаа л тийм хоёр талын их ашигтай салбар руу ороод ийн. За ер нь
За тэр хууль баталсан ч тэр эн чинь нөгөө нийтлэг ирэх ашгаал хангах зорилгоор хууль баталдаг. Мэдээж тэгнэ. Салбараа эрүүл болох. Тэр чинь тэнд дотор ч манайх салбар болон монополит. За зөвшөөрлөгүй гэвэл та одоо би ингээд хальт ярьж байгаа боловч 362 төрлийн үйл ажиллагааны зөвшөөрлөхгүй. Тэгээд тэнд чинь ихэнхдэр монополит байдаг байсныг аль болох одоо дөнгөж бизнес эхэлж байгаа хүн ч тэр эсвэл одоо иргэнч тэр том компанитай адилхан шалгуураар адилхан тэр журам процессор зөвшөөрлө авахыг л одоо хуульч чинь сонгох. Тэгээ энэ дэр чинь том байгууллагын давуу тал байхгүй, энэ жижиг байгууллагын чинь зөвшөөрөл байхгүй. Зөвшөөрлийн хуульч тэр. За одоо ингээ ярьж байгаа тэр банкны хуульч гэдэг юм. За ингээ нөгөө аялал жуулчны хуульч гэдэг. Энд чинь нөгөө бүгд эргээд дандаа хинийн ирэх ашиг хүн гэдэг. За одоо сая анги би зөвшөөрлийн хууль дотор зөвхөн ангийн зөвшөөрөл ярьлаа шүү дээ. Одоо тэгэхээр чинь зөвхөн тэр их гой зарад мөнгө олоод идэг гэсэн утгад байж байгаа. Тэр компани байдг ус одоо яг ангийн зөвшөөрөл зард компани биш тэрс тоото нэгтэй хитгэн хүн дээ. Нэг хитгэн. За одоо самрын бизнес. Жилийн эн чинь баг 2-300 сая долларын эргэлттэй. Тэгтээ татварч төлдгөө. Тэ. Аа улсын төсөлд нэг ч төрг ордог. Юу л ойн ургамлч гэдэг л үнэ тийм ямар гарч димсэн. Тэгээ тэр чинь одоо бүгдийг нь дуутах улаан зарчмал ургацсан байхгүй. Эн чинь 22 төрлийн яг байгалийн баялагтай холбоотой 22 төрлийн гарын үсэр олгоц зүйлүүдийн бүгдийн дуудлага бодлоо сонгох шалтгаан болгоцсон байхгүй. Зөвхөн тэндээс л харахад одоо асар олон хүний ирэх ашиг нь хүндсэн байхгүй. Тэгээд одоо босод 320 зүйл нь ярихгүй байя л гэж бодох. 340 зүйл нь ярихгүй байх. Зөвхөн тэр байгалийн баялагтай зур гарын үсгээр тэр нэг төрийн албаах ч юм уу эсвэл тэр нэг тэр агентлагийн дарга ч юм уу эсвэл тэр нэг сайд ингэж зардаг байсан эсвэл тогтсон байсан тэр систем нь нэгтэй хэвсэн байхгүй. Тэр энэ юу гэдэг нь зодуур нүдүүрийн чинь доромжлол бүхэл юм л явчихж байгаа шүү дээ. Энийний ард танд юу нэмэр ихтгэл байд юм бэ? Зодуур даач шарын сурлаа. Одоо яа ингээд зөксөө цайгүй ингээд 4 жил бал болж шүү дээ. Сүр хүчтэй шүү дээ. Ингээд банкныхаа нь эхлүүлж яваал дараад нь зөвшөөрлийнх нь орж ирж гал өрдөөгөл дараа нь барил нөгөө барилга дээр очиж газар явангууч нөгөө газрынх нь очиж нөгөө 33 гэдэг сэдв байга болохоор тэр сэдвийн өдөөгөл ингээд л явчихж байгаа байхгүй. Тэгээ одоо Одоогийн бол сүүлийн ихтер бол би бол ингэж хараалах гэдэг нь сонгуульд энэ хүн төвшчих вэ, гараад ирчих вэ гэдгээс одоо эхнээс ингээд урчиж захиалгууд хэвлэлэр асар хэмжээний мөнгө авч ирвэл энийг нь одоо л нөгөө иргэд бол харьцангуй сайн ойлгохдаг болсон шүү. Би ч одоо зөвхөн өдөн жил гээд 36 мянган иргэнтэйгээ уулзчих байгаа байхгүй. Баянгол дүүргийн. Иргэддэг бол гайгүй зөвхөн иргэдтэй. Одоо ингээд тухайн бол 2020 онд яг усыг хурдчих шүү. Алтай отхон дээр яг ингээд нөгөө сонгуулийнхаа үйл ажиллагааг танилцуулга хийгээ явуучихад иргэд над тер ингээд гар ус зурулах гэж авчирсан байхгүй. Тэрний юу байсан бэ гэхээр та энэ хугацаанд дотор манай хорон дээр сургуулийн асуудлыг шийдэж өгөө шүү. Шийдэж өгөхгүй бол 24 битгий ирээ гэж. Тэгээ бид нэр гар ус зурчихсан байхгүй. Шийдэнэ. Тэг. Шийдэхгүй бол та битгий ирээ гэж намайг гар ус зурулчихсан. Тэгээ та одоо 24-нд очих гэж байна уу? За энэ дээр одоо яг юу нөгөө гарын үсэг тэр иргэний гарын үсгийн бидэлт чинь одоо танаас нэхэд исэн зүйл юм. Тийм ер нь бол бийлсэн. Тэгээ эн чинь дахиж ирж эргэж ирэх нүртэй байх хэвээр. Тэгээд үндсэндээ бол яг энэ 4 жилийн хугацаанд бид чинь 13 сургууль усын төсөв шийдтсэн. Одоо нийслэлийн төсвөр дахиад 3 сургуулийн асуудал сайн шийдэд дуусчихна. Одоо маргааш юм уу нөгөө тэр хамгийн сүүлд одоо Нямбатар дарга нэг өргөдөл өгсөн шүү дээ. Тэгээд 90 сургууль гэдэг одоо тэрний асуудлыг шийдэх гэдэг одоо бийлэн болж байна. Ингээч юм бол нийцэн үндсэндээ бараг 16-7 сургуулийн асуудал шийдэж байгаа гэсэн. За олон сургууль байна. Тэгвэл 16-7 сургуулийн асуудал шийдэх нь өөрөө одоо таны сонгогдсон тойрогт ярил л дээ. Баянгол дүүргийн хэмжээнд хэр хурд хэмжээнд тухай асуудал ярих гэж байгаа. Ер нь хоёулаа яг бүр бодтой л ярил л дээ. Таныг гишүүн болохоос өмнө Баянгол дүүргийн хэдэн орон сургууль байсан юм? Одоо энэ иргэнгийн асуудал шийдэгч бол хэдэн үлдэх юм? 11 хороо сургууль байсан. Тэгээд одоо төрийн сургууль байсан чинь 11 хороо төрийн сургууль байсан. 13 хороо цэцэрлэггүй байсан. За бид нар цэцэрлэгийг бол 100% шийдсэн. 13 цэцэрлэгийн асуудал усын төсөв тавиад энэ жил хүртэл одоо бид нар чинь эхний алхас хүртэл байгуулгын цэцэрлэг тавьж өгсөн. Одоо баригдаж явчихна. Одоо энэ жил гимтэл төр бас яг байгуулгын цэцэрлэг тавьж өгч байгаа. Манай Баянгол дүүргийн онцлог юу гэхээр усын нэгдсэн томдгом гимтэл үүтдтэй. А тэгээд тэрний ажиллах хуваар өөр байхгүй. Ягаад гэхээр им сүлэгч нарын ажлын хуваар өөр байдаг. Ачаал ихтэй. Өглөө эрт ирнэ, орой таарна тийм. За дараа нь 3 дугаар эмгтэр нэг цэцэрлэг асуулт шийд. Ингэч юм бол манайх одоо том байгууллагууд болон хорууд бүгд төрөө цэцэрлэгт болоод дуусах гэсэн. За одоо Баянгол дүүргийн аль цоронд суглаан цэцэрлэг гэж байхгүй. Байхгүй. Энэ чинь би өөрөө яг усын төсвийн босголын салбарын хөрөнгө оруулалтыг хариуцсан ажлын хэсэгт арга нь байсан. Яг тэр үед
нийс нутгийн хэмжээнд бүх суулын цэцэрлэг байх болсон. Би өөрөө тэр төсвийг юм баталсан гэсэн. Одоо санаачилж босруулж баталсан гэсэн. За тэгээд сургууль бол үндсэндээ бид яг 13 сургуулийн асуудал шийдсэн. А манайх 11 ороод сургуульгүй байсан. Зарим хорондор 2 сургууль өдр гээд асуудлууд байга. За одоо ингээд 90 сургуулийн асуулыг шийдчих юм бол манай одоо нийт 34 ороо байгаа шүү дээ. 34 ороо 34 үлээ сургуультай цэцэрлэгтэй. Одоо улсын сургуультай болсон сургуультай цэцэрлэгтэй болж байгаа гэсэн. Үрдүн юм. Одоо танд бас би бол өөрөө нэвтрүүлгээ хөтлж явахдаа ч хилдэг. Боловсралт ярддаг гишүүнтэй бол тийм нам харгалзахгүй асуудал ярьж байна. Энэ бидний нөгөө хамгийн ирээдүйд өсөн юм гэдэг хүн цэнтэй хөрөнгөөр болдохгүй. Боловсралтаа оруулж хөрөнгөөр. За одоо бол хоёул ерөнхийдөө нэг юм дөрвөн жилийн би танаас зур тайлбар сонсож байна. Ингээд зөндөө өртөж албатай мэдээ сурвалжлаг юмнууд гарч идэх гэсэн зүгээр сэтгүүлж талтаа бол тань шиг хүн байх нь бол гоё. Энэ чинь бидэнд үйл явдал адал явдал хэрэгтэй байхгүй тэр улс төрийн орчноос. Тийм тесрэлтүүд, тийм одоо нюансууд ингээд хэрэгтэй. Одоо би тэгээд жишээ нь би танаас асуумар байдаг зүгээр ярилцлагын бос үед асуумар тааруулах асуудал гэж боддог байсан юм. Банк барилга хоёрын аль нэг мөнгөтэй байна гэж асуумар санагддаг байхгүй. Аль нэг нь цохилт илүү хүчтэй ирд юм байна гэж шүү нэ гэж асуумар. Тэгээ ийм хэмжээнд байна гэдэг өөрөө хэвлэлт бидэнд ирж байгаа бас одоо реакшн байхгүй. Ингээд ирж байна гэж. Тэр сүлт нэг юм бодол төрөх. Одоо гав гэдэг гişүн. Сонгогдвол яах гэдэг юм хий очих гэдэг. За, сонгогдож чадахгүй бол юу болох гэдэг юм хий охрох гэдэг юм гэдэг асуудал дээр та нар мэдрэмж хэлж өгөөч. Тэг, яг хуу юу үлдээт юм одоо энэ 4 жилийн хугацааг ингээд зангидлаа шүү дээ. Одоо нэг энийг ингээд бас нэг дуусгах маар байна шүү дээ. Энийг үрдүнг хармаар байна гэдэг юм мэдээж байж байгаа. Тэрийг нэг хэлээд. Одоо яг өмнө бол яг дөнгөж гişүн бол сайн нэг банкны үйл төр ярихад батлцсан. Одоо ингээд миний хийх ажил дууслаа гэж боддог гэсэн. Гэтэл энэ чинь хэрэгжүүлдэг юм байна л та. Яа ингээд сонирхолтой үйлүүд бол хэрэгжүүлдэг. За жишээлбэл үйл төр бол ингээд баян хойноосны элдэж хөөчиж ингээд засарч одоо ингээд их нь цахим руу орж байна. Нөгөө процессыг илүү ойлгож байна. За нөгөө журмаар зохицуулдаг гэсэн журмуудаа зохицуулж байна. Тэгээ энэ хуйлуудыг бол ингээд сайн хуйлуудыг гаргахаас гадна сайн хууль гэдэг маань ерөөсөө нөгөө улс төрч буюу за одоо улс төрчдийн гол зорилго бол ерөөсөө юу байх вэ? Хүмүүсийн амьдралын чанарыг сайжруулах нь. Амьдралын чанарыг сайжруулна гэдэг маань энэ дотроо бол одоо босрол эрүүл мэндийн зэрэг бүгд төр. Тэгээ яагаад би энэ бүх ороо сургуулиуд цэцэрлэгүүд бариад байна гэхээр гэрээс нь ойрхон байх хэрэгтэй хүүхдүүд. Тэгж чинь нөгөө төвчрлийн нийгмийн олон асуудал шийдэж явах. Одоо ингээд манай намын дараа юу ярьж байгаа шүү дээ нөгөө хот одоо 42 дүүрэгтэй байна болно. Одоо 20 минутын хот болно гэдэг. Гэдэгаа ми чинь хийх гэж оролдоод байгаа байхгүй. Тэр энэ яг хөө би том ураал оосон гэгээгүй. Гэхдээ яг дүүрэг дээр бол бүх төрийн үйлчлэг аль болох ойрхон байлгах. Тэрийг нь дараагийн алхам нь юу гэж чанартай болох хэрэгтэй. Нэг ёсно төрийн сургуулийн чанар, хувийн сургуулийн чанаас тутахгүй болгож ийж дараагийн шатндаа хүрнэ гэсэн. Би өөр эдийн засгийн мэрэгчлэн. Тэгээ олон жил бизнесээр явсан. Тэгээ зөв манай дутагдлын юм манай болсны чанар жоохон тааруу гэдэг юм гээд гэсэн. Тэгээ нэг ёсно хүн амлаа гэж утхад тэр хүнийг яг одоо манай компани яг сайн мэрэгсэн ажилтан болохын тулд тэгэж айгүй олон хэмжээний сургалтууд хийх шаардлага үүсдэг. Тэг бид нар чинь нөгөө тэрний үрээ ингээд тэр хэмжээр хугацаа алдаг, зарл гаргадаг. Аа тэгээд тэрнес чинь хамгийн ойлгож байгаа. Тэр бидний сургуулиудын чанарыг сайжруулах, цэцэрлэгүүдийн одоо нөгөө тоног төхөөрөмж, эрүүл мэндийн хүнс мөстө холбоотой чанаруудын сайжруулах нөгөө гэрте байгаа юм шиг тэр тохиолыг орчныг бүрдүүлэх. За өрхийн эмнэлгүүд бол өрхийн эмнэлгүүд төр ядаж том эмнэлэг рүү явахааргүй том хэмжээний хагалгаа биш л өрхийн эмнэлэг дээр бүх үйлчлэг нь үзүүлж чаддаг болох. За нөгөө эмийн сангаас бүх хөнгөлтэй эмээ авдаг болох. Энэ үед 20 он өөрөө амлаж чинь энийг жишээлбэл биелүүлсэн юм. Энэ одоо яг нөгөө хүмүүсийн нийгмийн одоо амьдралын чанар байхгүй. Тэгэхээр амьдралын чанар гэдэг нь дотор нь энэ чанарыг сайжруулахаас гадна нөгөө худлаж авч идчихэж байгаа бүтээтхүний үн өртгийг айлуулах, бууруулах. За тэрэн дотор нь өрсөлдөөнийг нэмэгдүүлж үх. За тэг иргэдийн олж байгаа орлогыг бодит орлогын яаж бодит орлогыг нэмэгдүүлэх вэ гэдэг дээр л ийм гурван юм дээр хуваагдаж л ер нь бол улс төрчийн хийх ёстой ажлууд явах юм билээ л дээ. Тэгээ одоо миний нэг хуйлууд ч тэр хийж байгаа ажлууд тэр ерөөсөө энэ гурван тал хуваагддаг. Энэ гурын хүрээнд л ажилладаг. За тэрийг нь бол яг дотор нь тойргийн эсвэл иргэцүүн гэж явах юм явж байгаа. За их хурлын гишүүдтэй эсвэрсэр ярилцчихин. За одоо нэг горилногч гэж тодорхойлдог ийм хүмүүстэй ярилцуулж байгаа. Шууд асуугаа шууд хариулт авмаар байна. За одоо 2024 оны улсын хурлын сонгуульд орох уу? За нэгдүгээр сонгуульд орно. За хоёрдугаар тойргоо солихгүй. Тойрог дээр уу юу баянгоол дөрөв дээр явна гэж бодож байна. Гуравдугаар
яг хийсэн ажил их байгаа боловч бас хийхээр төлөвлөж байгаа ажил бас нэлээд байгаа даа. А хийгээд эхлүүлсэн ажлуудынхаа бас үр дүнг харчмаар байгаа даа. Энд чинь зарим нэг нь ууг нь бол бид чинь уугны нэг хурлын дараагийн сонгуулиас өмнө дуусгахаар уг нь төлөвлөөд хуулийн хэрэгжилт хугацаанд нь тавиад байхад дуусгахгүй байгаа байхгүй. Тэгэхээр цаашаа үргэлжлүүл шаардаж энэ хэрэгжилтүүд нь хангуулах хэрэгтэй юм шиг байна. За одоо мэдээч хэрэг яг би өөрөө эдийн засгийн мэрэгжилтэй хүн. Тэгэхдээ ингээд явахаар яалчгүй дандаа л ингээд босрал руу орох шаардлага үүсдэг. Тэгэхээр бид нар босралтын энэ стандарт, за босралтын чанараа нэг олон улсын түвшинд дараагийн шатнд дээр авчрах хэрэгтэй бол. Нэгэрсэнд одоо тэр нь багш нар руугаа чиглэсэн сургалтын асуудал ус мөлий хүндэтгэх шаардлагатай болох байх. Багш мэлтгэлийн асуудал төр орох хэрэгтэй болох байх. За мөн эргээгээд багш нийгмийн ажилтнуудын цалин бүлгүүний асуудал. За эдгээр яригдах шаардлагатай болох байх. За мөн эрүүл мэндийн салбарс ялгаахгүй. Юу нь бол өндөр цалинтай байж ич лектер салбарууд өрсөлдөөн бий болно. Тэр салбарууд өрсөлдөөн бий болж чанаа сайжрна. Иймэрхүү бодлого. А яг хэвээр том эмгүүдүүд бол нэг ганц санаа байгаад байна. Аль нэг том нэгдсэн эмгэгийг бүр солонгос үед юм уус гадны яг өндөр мэрэгжлийн зөвлөх эмчнэрээр авчираад менежментэд хийлгүүлж боддیں۔ Одоо менежмент гэх юм уу те. Яг тэр багш нарын хажууд Монгол эмчнэр бүгдийн сайхан датлагчлуулаад ноо хавгийн сурхаад технологи мэддэг болчихвол солонгос руу тэр үнтэй хагалганд явах шаардлага. Нэг тиймэрхүү байдлаар бид нэг солонгос үед тэр том эмнэлгийн чанарыг дотоодын нэг эмнэлэг дээр авчирч нэвтрүүлээд тэгээ тэрийг нь цаашаа ингээд бусад эмнэлгүүдээр нэвтрүүлэх нэг ийм бодол ус байдیں۔ Одоо ер нь бодож төлөвлөд байгаа юмудаа бас арай жоохон дараагийн шат руу жоохон хөгжлийн зургатаа хараад байна. Энэ бол хурд хэмжээний асуудлыг сайн шийдлээ. Тэгээ одоо бол дараагийн алхам бол чанарлуу шилжүүлэх тэрийг яаж хийх үү гэдэг маань угаасаа ингээд эрүүл мэндийн салбар дээрээ өөр байх нь, босрын салбар дээрээ өөр байх нь. За бизнес орчин дээр бол дараагийн шатны банкны үйл хэрэгжүүлэлт дууснахаа дараа дараагийн шатны одоо жидүү гэх юм уу тий. Эсвэл IT-ийн салбар гэдэг юм, инновацийн салбар гэдэг ингээд хэмжээд явах боломжууд бол үүсэх юм болоо гэж харж байгаа. Тэгвэл санхүүжилт байхгүй, жилийн 20% хүүтэйгээр хүн ямар ч бизнес хийгээд амжилт олно гэсэн болох байхгүй шээ. За намд бол нөгөө хүсэлтээ өгөөд гэрээмэрийг хийсэн юм байна тийм ээ. Наа хүсэлтээ өгөөд гэрээг хийдсэн байгаа. Тий, одоо бэлтгэл ажил. Ер нь бол торгоо солихгүй нэр төвчнээ гэж байгаа. Тэг би угаасаа өөрөө Баянгол дүүргийн хүүхд тахгүй. Тэг одоо манай энэ торгоос чинь урд өмн яг Баянгол дүүргийн иргэн энэ сонгож байгаагүй. Өтийн мэд юм. Тий, дандаа л өөр дүүрэг юм уу, эсвэл хөдөө юм уу гэл ингээл яадаг. Яг Баянголд энэ хороолын ууган хөхт байхгүй гэж байна. Тий. За. За тэгээд урилга хүлээж авсан баярлалаа. Тэгээд дараа ярих боломж завууд олдвол бас одоо нээлттэй та бас одоо мэдээс надад бол тийм өдрүүд их ойрхон байгаа санагдчихэ. Өнгөрсөн хугацааны ажлын манер, за ирээдүйд үлдэж байгаа нэг богинохон хугацаанд юу үлдсэн байгаа юм бэ гэдгийг үзэгч сая сонссон. Тэгэхээр инлүүг бол зүтгэсэн үдлцээр бол дуусах нь байна. За тэр хүртэл бас мэдээллүүдийг бол бид нар бас олон нийтэд өгөх хэрэгтэй. Энэ үрэндээ бас бид дахиад ярилцахад бол бэлэн байгаа шүү гэдгийг бас таньж ажилтнаа амжилт хүсье. За баярлалаа.